За сайн мэт хүмүүсээ тэгээд өнөөдөр болохоор юу хийх гээд байгаа вэ гэхээр харсан чинь би хоол хийх гэж байна. Тэгтээ би хоол хийжсэн л та юм шиг. Тийм антууд шиг одоо ингэ бид хоёр хийх гэж байна. За тэгээд чи одоо яачих вэ? Төмс ноон даа. Би нэг гурил зүр. Би баг анх удаа гурил зурж байна. Манай өвөө би намайг ер нь нэг ийм хоолны аянд ер нь их бодог яадаг гар хүрдэггүй. Яг би ганцаараа байхдаа л өөрөө хоол иждэг болохоос ш. Тэгээ яаж тийм битгөө сая нэг битэг үзснийг одоо ингэ хийж лээ. За нэг гулмаа нэг юм боллоо. Тэгээд энэ хатуу алтан зурдаг гэж сонсон. Тэгээд 6 удаа 40 минут хийгээд тэгээд зөөлөн болгоно. Үгүй 500 төгрөгөөр драаж авсан бохгүй юу? Тэгээд угаасаа хөөлөх гэж байгаа юм чинь. Тэгсэн чинь энийг хийгээгүйгээр ингээ гулиар зуурт. Энийг одоо яаж хөөх гэж байгаа гэж бодож байгаа юм бол сайн мэдэхгүй байна. Тэгээд энийг одоо хэдүүлээ. Талсан гурилтай шил болгоцгоё. Тэгээд энэ гурилыг идэхэд 5 10 минут жоохон амрааж байгаа гэж хэлсэн. Тэр оронд махаа ирчихсэн юм шиг. Айг баха. За та аялааны битаасыг юм гоё хоо эрүүл ингээ хоолой могоогоор баялаг ийм гоё амттай хоол гэртээ жиж байгаарай. Би одоо манай 8. Тэгээ дундуур нэг баагаад ингээд нэг дөрвөлжин хэлбэртэй болно. Тэгээ ийм шиг хийгээд хийдэг юм байна. Аа шууд. Окей guys, за бид хоёр ингээд ийм гайхалтай сайхан нэгэн хоолыг ингээд хийсэн байна. Тэгээ сэтгэл ямар юм шиг. Ам гоё амттай.